Сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр бүгдөөрөө хамтдаа Nintendo Switch 2-ыг unbox хийцгээе. YouTube сувгаа давхар ажлынхаа хажуугаар сонирхлоороо хийж байгаа учраас бичлэг орохгүй удаж байгаад хүлцэл өчье. Хамгийн дээд талд нь хоёр ширхэг зүүн баруун гарын Joy-Con 2 үндсэн төхөөрөмж маань байна. Joy-Con 2 нь соронзон ордог төхөөрөмж болон гриптэйгээ холбогдох боломжтой. Үндсэн төхөөрөмж маань 401 г жинтэй, Joy-Con 2-оо нэмээд 534 г жинтэй. 7.9 инч 1920 харьцах нь 1080 пиксел HDR 10 дэмждэг LCD touch screen-тэй. За, доор нь юу байгааг харцгаая. Joy-Con 2 grip буюу Tabletop эсвэл зурагт горимоор тоглохдоо гартаа эвтэйхэн болгоход хоёр Joy-Con-оо холбоод энгийн контроллер шиг болдог төхөөрөмж маань байна. USB-C-гээс USB-C нэг ширхэг залгуур, USB хананы адаптер нэг ширхэг. Шинэ Nintendo Switch 2 dock буюу зурагттай холбогддог суурь. Мөн хайрцагандаа хоёр ширхэг Joy-Con 2-ын strap буюу гартаа зүүдэг зүүлт, маус болгон ашиглахад холбох боломжтой. Dock нь өөртөө хоёр USB оролт, AC адаптер оролт, HDMI оролт ба LAN оролттой. Хамгийн сүүлд нь өндөр хурдны HDMI залгуур багтсан байна. Хэрэв та Mario Kart World Bundle авсан бол тоглоомоо татах код хамт цаасан дээр ирдэг байсан ба одоо шууд Switch 2 дээрээ татахад бэлэн ирж байгаа. Spigen Nano Fold Switch 2 зориулсан кейсийг залж харцгаая. Joy-Con-ы grip нь хэд их пластик шиг санагдсан. Мөн та Spigen Joy-Con grip-ийг хийчихвэл Nintendo Switch 2-ынхоо grip-тэй холбоход алдахгүй болох учраас зурагт эсвэл гартаа барьж тоглоход тохиромжтой байх болов. Үндсэн төхөөрөмжийн кейсний хувьд зурагдах эсвэл гэмтэхээс хамгаалах учраас ашигласаар байх болно гэж бодож байгаа. Кейсний ханад доктой холбоход асуудалгүй. Кейсийг бүгдийг нь хийсний дараа ингэж харагдах нь. Spigen кейсийг хийсний дараа доктой холбоход асуудал байхгүй байгааг та бүхэн харж байгаа байх аа. Нэг Switch дээр 8 хүн хүртэл зэрэг холбогдож тоглох боломжтой. Нэмэлт гар авалгүйгээр Joy-Con-оо нэг нэгээр нь бариад хоёр хүн шууд тоглох боломжтой. Харж байгаа шигэлжлэн Nintendo Switch 1-ийн тоглоомуудаа Nintendo Switch 2 дээрээ хүртэл тоглох боломжтой. Та өөртөө болон хайртай нэгэндээ Nintendo Switch 2 захиалахаа хүсвэл манай онлайн дэлгүүрийг сонгоорой. Та Nintendo Switch 2-ын талаар илүү их мэдэхийг хүсвэл өмнө нь оруулсан бичлэгийг минь сонирхоорой.